Судалгаагаар хүн амын 20-30% сэтгцийн тулгамдсан асуудалтай 2-3% сэтгцийн эмгэгтэй гэж гарчээ. Сүүлийн 10 жилийн судалгаагаар Монгол улсад 5 хүн дутмын нэг нь сэтгцийн тулгамдсан асуудалтай гэсэн тоо мэдээлэл байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэмжлэгээр сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвөөс хөдөө орон нутгийн анхан шатны эрүүл мэндийн төвийн эмч зөвлөгч нарт сэтгэц мэдрэл, дондолтын тусламж үйлчилгээний талаар мэдлэг олгох сургалт зохион байгуулж эхэллээ. Тус сургалтын багийнхан Дорн Тамхид ажиллаж байгаа бөгөөд энэхүү сургалтаар иргэд сэтгцийн тулгамдсан асуудлаараа өргөс сумынхаа эмнэлэгт ханддаг болох нөхцөл бүрдүүлэхийг зорж байна. Хүмүүсийн уламжлалт одоо сэтгцийн талаарх буруу ойлголтыг одоо өөрчлөхөд яг гин удаагийн сургалт бол үнэхээр ач холбогдолтой ач тустай ийм сургалт байгаа. Тэгэхээр хүмүүс иргэд бол юу гэж үзэх вэ гэхээр сэтгцийн эрүүл мэндийн талаарх өмнөх одоо буруу ойлголтоо зөв болгож тусламж үйлчилгээг эрт авснаара таны даралт ихсэх, харвах, тийм ээ, зүрхний шигдээс болох, тааргалах, чихрийн шижинтэй болох гэх мэт олон бие махбодын эмгэгээс бол өрсөн сэргийлэх боломжтой. Би сэтгэц хоёр бол хоорондоо салшгүй уялдаатай. Эхлээд хүний сэтгэл хямраад дараа нь биеийн эрүүл мэнд хямрдаг байгаа. Тийм учраас та сэтгцийн эрүүл мэндэ хамгаалж чадах юм бол биеийн эрүүл мэнд чинь эрүүл байна. Та өөр бүтээлтэй ажилланаа. Тэ идэвхтэй байж чаднаа. Сайхан амьдарч чаднаа гэж ингэж хэлэх байна. Хүн амын эрдөө 10 орчим хувийн сэтгцийн тусламж үйлчилгээ авдаг олонх нь уг асуудлыг анхаарлын гадна орхитуулдаг байна. За гэтэл сэтгцийн тулгамдсан асуудал нь бие махбод өвдөхөөс өмнө үүсч нойргүйдэл, архаг ядаргаа, сэтгэл гутрал, сэтгэл түгшэлт, архинд дондох зэрэг шинж тэмдгээр илэрдэг байна. Энэ үед нь сэтгцийн эмчлэхгүйгээр даамжруулах, сэтгцийн талаар уламжлалт буруу ойлголтосоо болоод өөрт тулгарч байгаа сэтгцийн асуудаа тодорхойлж чадахгүй байх зэрэг хүндрэлийг даван тулах чадвар тутамг гэж байгаа юм аа. За тиймээс хүн амын дундах сэтгцийн эрүүл мэндийн боловсролыг дэвшлүүлэх, сэтгцийн тулгамдсан асуудлынхаа талаар эмчээс зөвлөгөө авдаг болох, эрт үед нь илрүүлэх эмчлэх дадал суралцахад анхан шатны эмч мэрэгчлэгчнүүдийн оролцоог нэмэгдүүлэх нь чухал гэж үзэж байна.